Тэр бүр амьд юм шүү дээ. Яана сохгүй дээ би. За чинки. Яа. За. Hi vlog. Бид хоёр хаана ирсэн байна вэ гэхээр хотын нэг ийм гадаа street food байдаг талбай дээр ирсэн байна. Тэгээд энэ болохоор энэ ч хөөрхөн сүм мүм үзэж харах юмнуудтай. Тэгээд дээрэс нь Монгол хувцас өмсөө зураг мургаа даруулж болно. Бас Хятадын бас өөр үндэстний хувцас өмсөөд зураг даруулдаг тийм нэг гудам дээр ирсэн байна. Тэгээд өнөөдрийн бичлэг юу аах вэ гэхээр хайр хэлчих үү. Юу юм? Өнөөдрийн бичлэг болохоор бид хоёр Хятадын street food-нүүдийн муухай юм шоролцсон хорхой шавжинд байдаг шүү дээ. Тэрийг туршиж үзнэ. Тийм ээ. Тий. Тэгээ бид хоёр хамгийн муухай харагдсан амьтдаа болохоор хаажлуудаа аваад жагаад тэгээд хожигдсон идэе. Болж байна уу? Чамд алз хэдүүлнэ. За. Болж байна уу? За. За тэгээд одоо ийшээ явъя. Тэгэхгүй бол ийшээ явахаар дуу чимээ жоохон ихтэй байгаа болохоор арай жоохон дуу чимээ багатай газар бичлэгээ эхлүүлчихье. Тэгээд влогтойгоо хамтаа байцгаагаарай. Лайкаа дараа, subscribe-аа дарахаа мартуугаа. Байж байгаа уулзъя. Гадаа аймар гоё ээ. хэдүүлээ. Грам Носига. энэчнээс нэгийг авч идэхээр боллоо. 这就好啦。好，哎，好话那个，我还以为你掉了，以为你。 Юу юм хараа та? Аа, энэ одоо банан уу? 你别来一个。 Ямар вэ? Будаа хийцэн байна. Аа, А энэ дотроо啊，我是 юм чихсэн. Чихэрлэг банан амт байна. Зүгээр энэ дор чихээ тэгээд будаа. Тэгээ будаа юм байна тий. Будаа тэгээд эрдэнэ шиштэй тий. Энэ одоо үзэм юм уу? Аа, чихэрлэг юм байна. Манай монголчуудынхаар болохоор бирээс шиг тий. Яг үдэ л амттай юм байна. За яг үдэ л юм байна. 阿威臭豆腐， 买必啲。湖南最正宗长海的臭豆腐，拥有传承创新。炒酸奶，来自大草原的厚切炒酸奶，厚切炒。 Миний юу байгаад байгаа юм бэ? Зүгээр л яг хөдүүдээ иддэг юм. Граммаар авд юм уу тий? Тийм бэ. Энэ гэхдээ гоё би харагдахгүй байна. Идчихсэн байна бүгд. Харин ч энд гоё юм байна шүү дээ. 成都片。 Ваа, энэ гахай махнаас идэж үзье. 多少？拿一串。块肉，啊。来素的还是来五花肉？哪个好吃？五花肉好吃。对，你要吃腊肉的人吧，五花肉它是。 Хям угтсан юм. Яа, түрүүнээдээ хорхоонуудыг харсан чинь яг идэж чадахааргүй харагдчихлаа. Бүр хөдлөөд байна шүү дээ. Амьдаар идэж болно. Чи амьдаар идэх үү? Энийг. Тэгээ юу ч гэсэн нэг жоохон сонин ачи юм Чиний хэлийн жураа. идэж явж байгаад тэгээ юу ч гэсэн хамгийн сүүлд тийшээ очиж яг идэж үзье гэж бодож байна. Одоо бид тэр нэг юм гахай уцсан мах авч байна. Аа. 那11月、12月份。 Тахианы махнууд байна. 麻辣味、酸辣味、三种口味任选，肉质紧实，不辣不腻，食用易创。 Харин энэ юу вэ? 地道川味，烟熏腊肉腊肠。 За. Энэ Ала. архи гэнэ энэ. А. Яа, нөгөө wine шиг байна. Дахиад өөрийн асуу. Гоё амттай юм биш үү? Нэг wine заян шиг юусэн амтдахгүй байх аймар гоё зөөлөн.. Яана согтуу дээ би. За 青提 Энэ юу вэ? Үзэм. Хамгийн эхнийх нь гоё юм байна. Аа. Хамгийн эхнийх нь гоё юм байна. За бид хоёр нэг ийм архи авлаа. Монгол руу авч явъя. Гэрийнхэн дагуу амсуулъя гэж бодоод. 自己酿的。 Түрүүний ийм архи тэр хамгийн жижиг нь болохоор 25, тэгээ голынх нь 30, 35, 35, 40 гэнэ. Бид хоёр 35-ынхаас нь авлаа. Шил юм уу? Биш ээ. Одоо энийг авъя. 五香味。 Чи юу юм? Утсан хям. Утсан гахаам хоо. Аа, окей. Ямар вэ? Даваас ихтэй юм. Нөгөө энэ дээр нөгөө юу цацсан болохоор энэ нь амтагдаад байна. 五香味，重口味任选。 Тэгээ махан аймар зөөлөн байна. Шорлогны амт уу? Аа. Тоо. Ма. 味任选。 Доторх нь ийм биш. За амсъя даа. 烟熏腊肉腊肠，香肠腊肉，麻辣味，五香味。 Мм, аймар гоё зөөлөн юм байна. Аймар гоё хям. Мм, энэ ёстой гоё юм байна. Гоё. 羊蹄、羊腿五花肉啊，自价羊蹄20块钱两。 Нугалсны мах байна. 西的卤的羊蹄。 Энэ одоо шархаж байгаа шарсан өрөм гэнэ. Энэ өрмийг шууд шарах юм байна. Өрөм биш, өрөм чинь энэ. А? Өрөм энэ шүү дээ. Юу юм? Хурууд. Хурууд. Аа, хурууд. Одоо энийг шууд шарах юм байна. Энийг амсаж үзье. Бид хоёр энээс авч идэж 拿個 үзэхээр 牛肝 боллоо. 拌薯片，39小份的。 Ямар хоёр хин үзье. Энэ үхрийн махыг ингээд чипстэй ингээд холилцсон. За одоо эхэлсэн. Хуруу. Хороо орж байна. Йоо. Yes. яа. 两块，串两块，串两块。 Халуун байна. Сүү амттай байна уу? Хороо орж Гоё. Чихэрлэг байна уу? Нөгөөх нь одоо. Гоё. Сүү нь бороо орлоо. Сүү нь бороо орлоо хараа. Монгол бас ийм шорлог зарж болно. Монголд ийм шорлог зарвал гоё юм байна даа. Энэ хөөрхөн нөө хятад чихэр мэхэр нэмээд нэг тийм болгоцсон шүү дээ. Монголын амттай бол энэ. Чипс. Мах. Нэг сонин байна. Гоё нөө. Нэг сонин амт байна. Яг уу. Йоо. Энэ махыг бол шараад ямар ч тийм усан ах болсон байна. Тэгснээ аймар зөөлөн гараад. Тэгээд чипстэй идэхээр ингээд зодолдоод байгаа юм шиг. Махны амт одоо нэг чипсний амт хоёр. Тийм байна. Гоё нөө. Гоё гэж хэлж чадахгүй. Аа, дажгүй амтаа л юм. Чипс одоо мах хоёр хойлж байна. Эхлээ махнаас нь амсчих. Яг шорлогны борцолсон мах. Одоо махтай чипстэй нь хамт амсъя. Зүгээр л хатуу борцолсон шорлог идэж байгаа юм шиг лээ. Яг вэ дэжүү. Амны зугаа гоё пиам явтай холиод уухад идэхэд гоё юм байна. Мах нь гоё юм.香菜辣椒要不要？微辣。欢迎前来品尝。 Одоо бид хоёрын авах гэж байгаа нь энэ шийр гэнэ мөн үү? Хараа. Аа? Шийр мөн үү? Тий. Юуны шийр юм? Мэдэхгүй. Гахай байхаа. Гахай шийр гэнэ. Би сайн мэдэхгүй нэг юу. За амсаж үзье. Энэ тавьчих. Хүнээ уурд. Ма чи. Аа халуун байна. 欢迎前来品尝。臭豆酱地方臭豆腐好吃味鲜美，欢迎前来品尝。来什么？臭豆酱地方 Ямар байна? Гоё. За. Халуун уу? Халуун. 好吃味鲜香菜辣椒，欢迎前来品尝。 Маажантай холиод идэхээр аймар гоё. 地方臭豆腐好吃味鲜， 떡볶이 юм шиг байна. 前来品尝。 떡볶이. 臭豆酱地方 Энэ аймар гоё юм аа. 好吃味鲜， Надад таалагдахгүй. 欢迎前来品尝。 Надад ам ямар ч амт байхгүй. Маажаны амтлаа. За бид хоёр нөгөө нэг муухай хорхойнууд дээр ирсэн. Юу идэх үү? Ээ ямар эвгүй харагддаг юм бэ? Энийг тэгээ одоо идэх юм уу нэрээ? Аа тэр бүр амьд юм шүү дээ. Юу дуугараад байна? Йоо энэ бүр одоо. Манайхаа энэ хилэнц гэнэ. 可以活吃啊，可以活吃？对，它可以诱惑。你不是有毒吗？上面写着。我老婆。 Аа. 不活不活，我就要活。一个有毒，他就不活。 Амьдаар идэж болно гэнэ. 嗯。 тэрийг. 一个20啊，在这。对，20块钱30克。 Аа. Аа за. За. Хайр эхлээд. Хайч даа. За. За. За хайч чулуу. За чи эхлээд. 3 2. За. За. Хайч чулуу даа. Хайч чулуу даа. Хайч чулуу даа. За 1-1 шүү. За. За сүүлийн шүү. За. Хайч чулуу даа. Хайч чулуу даа. За хүч идсэн. Ади идэхье. Хамаагүй. Рандомоор сон. Нөгөө модон хоргой гэдэг. Ямар вэ? Дажгүй зүгээр байна. За, одоо энийг амсаад үз. Үгүй одоо олцсон шүү дээ одоо чи. За. За. Одоо нэг энийг оршоод За. заяа. Нэг гараа хайчлоо. Хайчлоо. Чи. Одоо энийг идье. За. Загтай юм уу? Мэдэхгүй. Жижиг хоргой юм уу? Сони амттай. Энэ сони амттай. За. Өмнө нь дээр. За. 이거. Нэг гараа хайчлоо. За. Одоо энийг энэ томыг энийг оо. За, зарцаа. Над чи зарцаа. Мэж мэж мэж. Я. Ямар вэ? Сонин ба. Ба одоо чи нэг идэ. Алийг сонгоцоо. Энийг авъя. Үгүй тэр зарцаа муухай юм. Зүгээр л байгаа ч тий. Амт алга. Одоо байж байгаа чи баасан амт. Чи энийг идлээ. Аа. Энэ амттай юм уу? Дажгүй лээ. Нэг зураг авчих. За. Энэ нүдийг ш. Би нэг идээ идээгүй шүү дээ. Ямар амттай. Амт алга. Зүгээр байгаа ч тий. Хаалц идэх үү? Үгүй. Амт алга. Эмд ордог юм чинь. Гайгүй шүү дээ. Зүгээр. Энийг юм өтөө гэдэг юм байна. Одоо идчих. Энэ камер ажиллаж байна уу? За. Хатлаа. Оо. 你老板付钱了吗？没拿等會Мөнгө өгсөн юм уу? Өгөөгүй байгаа. Зүгээр амттай. За, мөнгө өгч өдөр. За. Хайч. Эхлэх үү? Яна шүүсэн гоож байдаг штэ. 8-2. Зогсоо ичлээ гэж байдаг. 8-2. Энэ орын сав руу хийчих юм шүү. Чи тоо. За. Энэ юу гэдэг тэр? 三家果汁、水果茶，三家橙汁、西瓜汁、果汁100%纯现榨，不加糖不加水，纯果汁。好了。 За, манайхаа өнөөдрийн бичлэг ингээд дууслаа. Тэгээд сонирхолтой байж чадсан уу та нарт? Бид хоёр тэгээд сая хорхой шавжнуудын төрлөөс дандаа өтний төрлийг идлээ. Дараа тэгж байгаад өөр бүр Хятадын яг өөр бүр аймар олон хорхой байдаг газар очихоороо бүр аймар сониныг идэж үзье гэж бодож байна. Тийм ээ. За, тэгээд энэ бичлэгээ ингээд дуусгая. Тэгээд бүгдээрээ лайкаа дараа subscribe-аа дарахаа мартав. Тэгээд баяртай. Баяртай.